За, үзэгчид ээ, Ардын альфа урамшууллын 11 сарын супер шагналын эзэн тодорсон байгаа. Яг одоо уулзаад хамтдаа сэтгэгдлээ сонсъё. За, юуны түрүүнд баяр хүргэе. Сэтгэгдлээ хуваалцаач. За, сэтгэл бол маш өндөр байна. Өчигдөр бас амралтын өдрийг найзуудтайгаа хамт бас өнгөрөөсөн. Тэгээд азтан болсноо мэдээд бас үнэхээр их догдолсон, тий. А энэ чинь тодорхой хэмжээний нөхцөлүүд байгаа шүү дээ. Ямар нөхцөлөөр урамшууллын эрхээ авсан бэ? За, би Ardcoin нөгөө хоол буюу хадгалаад, тэгээд сулаан эрх авсан, нөгөө 1000 Ardcoin-д нэг эрх өгч байгаа шүү дээ. Тэгээд тэгж авсан байл. За, тэгвэл түлхүүрийг гардуулъя. Энэ бол Lada Vesta автомашины түлхүүр. Баяр хүргэе. Баярлалаа. За, үзэгчид ээ, Ардын альфа урамшууллын нэг бүхэл Ethereum-ийн эзэн тодорсон байгаа. Юуны түрүүнд баяр хүргэе. За, баярлалаа. За, энэ чинь тодорхой хэмжээний нөхцөл байгаа шүү дээ. Нөхцөлийг биелүүлээд урамшууллын эрх авсан байгаа. Ямар нөхцөл бүрдүүлсэн бэ? Аа, HODL хийсэн байгаа. Нэг жилийн хугацаатай HODL хийсэн байгаа. За, баяр хүргэе. За, ингээд нэг бүхэл Ethereum, за, бидэнд итгэл хүлээлгэн ирээдүйдээ хөрөнгө оруулахын зэрэгцээ Ардын альфа урамшууллын ялагч болсонд баяр хүргэж нэг бүхэл Ethereum-ыг өгж байна. Яг одоогийн ханшаар бол 12 сая төгрөг давчихсан явж байна. За, шагналыг гардуулъя. Сэтгэгдлээ хуваалцах. За, маш их баяртай байна. Тийм, тэгээд ямар ч гэсэн өчигдөр шууд төрлийг хараад ингээд маш их баяртай байна. Аа, ер нь бол болж зүгээр яагаагүй тодорхой болзлол яасан байгаа тий. Жилийн хугацаа ард coin аваад жилийн хугацаатай HODL хийсэн. Тийм, энэнийхээ үр дүнд бол бас ингээд энэхүү азтан болсондоо маш их баяртай байна. Баярлалаа. Бүх зүйлд нь сайн сайхныг хүсье. Баярлалаа. Маш их баярлалаа. Та намд болонд ажлын амжилт хүсье. За, үзэгчид ээ, Ардын альфа урамшууллын 11-р сарын ялагч нарыг бид тодруулсан байгаа. Ард санхүүгийн нэгдлийн 3 сая төгрөгийн хувьцааны эзнийг бид тодруулсан байгаа. Ялагч маань ирсэн байна. Баяр хүргэе. Баярлалаа. Шууд шагналыг гардуулаад өг сэтгэгдлээрээ. Сэтгэл үнэхээр сайхан байна уу? Та ямар нөхцөлөөр оролцов? Ардcoin-оо HODL хийгээд жилийн хугацаатай HODL хийгээд Ardmoney-гийн IDO-д оролцох зорилготойгоор тий Ardcoin-оо жилийн хугацаанд HODL хийгээд азтан болсон байгаа. Ер нь бол яг уу ардын бүх үйлчилгээнд хамрагддаг. Ард shop-оос байнга үйлчилгээ авдаг, Ард app-ыг байнга ашигладаг, Ард app-аар өдөр тутмынхаа гүйлгээ хийдэг тийм хүн байгаа. А бид шууд нэвтрүүлгээр өөр лүү чинь залгаад танд яг энэ мэдээллийг өгч байгаа танд ямар санагдсан бэ? Яг нөгөө шууд нэвтрүүлгийг үзчихсэн болохоор дараа нь ирсэн болохоор яах вэ? Нөгөө тухайн үедээ бол аймар эмоцтой баярласан. Шууд нэвтрүүлэг үзээд. За, баярлалаа. Бүх зүйлд нь амжилт хүсье. Баярлалаа. Ард санхүүгийн нэгдлийн хамт олон болон бүх ажилчдад баярлалаа гэж хэлье. Ард хүчтэй хамтдаа.